За, нэмэгт хүч реалити шоунд оролцож байгаа эрхэмсэг хатагтай нарт энэ оройн мэндийг өргөн дэвшүүлье. Та бүхэнтэй уулзж байгаа нь бол их нэр төрийн хэрэг байна. Дэлхийн чимээг дэрэгдээс нь хэмээх ураатай World телевизийн уран бүтээлчдээс энэ хүү төслийг санаачлан хэрэгжүүлж байгаа юм байна. Миний бодлоор бол энэ төсөл бол их хүмүүст хэрэгтэй, нийгэм рүүгээ хандсан. Тэгээд одоо Монголд хамгийн хэрэгтэй хүчрхэг тэр насанд хүрсэн эмэгтэйчүүдийг одоо урайлан дуудах зорилгоор бас ирээдүйн болсон Монголын ирээдүйн болсон залуучуудыг бас зөв зөвлөд урайлан дуудах гэдэг үндсэн зорилготойгоор энэхүү арга хэмжээг зохион байгуулж байгаа нь илүү их таалагдсан учраас манай нийгэмлэгийн хамт олон энэ телевизийн уран бүтээлчдтэй та бүхэнтэй хамтарч ажиллахаар шийдсэн юм аа. Та бүхэнд орой мэндийг дахин хүргье. За, өнөөдөр миний унших гэж байгаа лекц болвол ямар сэдвтэй лекц авах вэхээр одоо намайг бол түрүүн ингээд цаавж явахтаа бол нэлээд асуусан л та хүмүүс чи яг ямар сэдвээр ярих гэдэг ингээд та бүхэн ч юм бол бүгдээрээ ингээд баг нэг хамт олон шиг болцсон айгуу тийм хүчтэй барагч болцсон байлаа шүү дээ тий дөнгөж нэвтрүүлэг баг эхэлж явах явцад тэгэхээр би бол өнөөдөр ямар сэдвээр лекц унших вэхээр энд дандаа эмэгтэйчүүд тэр тусмаа 40 наснаас дээш хүчрхэг эмэгтэйчүүд байгаа гэдэг утгаараа бид эмэгтэй хүний үн цэнийн тухай лекцийг одоо маш олон сар жилүүдээр судалсан эрдэмтдийн төтгийн судалгааны дүгнэлтэн дээр тулгуурлаж энэ лекцийг бэлтгэж ирсэн юм аа. Тэгээ та бүхэнд бас энэ лекцээ танилцуулах гэж байгаа их баяртай байна. За би эмэгтэй хүнийг бол шууд хайраар төсөөлдөг. Эмэгтэй хүн бол хайр юм аа гэдэг. Яагаад ингэж төсөөлдөг вэ? Эрэгтэй хүн бол бас хайр гэд шууд хэлцгээд бас хэцүү л дээ. Гэхдээ эрэгтэй хүн бол агуу хайр. Гэхдээ эмэгтэй хүмүүс ерөөсөө хайр эхэлдэг гэж ингэж ойлгодог. За би танаас нэг юм асууя. Өнөөдрийн бидний ярих үндсэн сэдэв бол хайрын тухай. За хайрын тухай ярихдаа танаас нэг юм асууч л та. Танаас асууч. Таны хувьд хайр гэж юу вэ? Хайр гэж миний бодлоор бол одоо халамж. Халамж. Хүндэтгэл. Хүндэтгэл. Итгэл. Энэ гурвын цогц нийлбэр. За таны хувьд хайр гэж юу? Энэ үед бол хүндлэг тийм хүний мөн чанарыг дэвшүүлж байна тийм агуу хитүү үгээр бас хэлж болохгүй тийм агуу хайр ялангуяа эмэгтэй хүн тийм эмэгтэй хүний хайр гэдэг ямар ч гэсэн эмэгтэй хүн ээж хүн тийм хүн цэцэг гэж нэрлэмээр санагддаг ямар ч хэлбэрсэн тэр хүн цэцгийг тийм хань ижлэн үр хүүхдэн тий хайраар өсөж чадах юм бол мөнхийн хэдэн 10 жилээрээ ургаж чадах хүн сарнаа болж чадах юм байна. Сайхан хариултаа баярлалаа танд. Би танаас нэг ахаад нэг зүйлийг асуулт өгөөцөхгүй. Та анхны хайртайгаа хизээ учирсан бэ? Анхны хайртайгаа бол одоо тэр 10 жил тий. 10 жилтэй. Юу ч мэдгүй. Одоо тэр анхны хайр шоолж байгаа тий. За бидний одоо өнөөдөр ярих гэдэг сэдвийн гол агуулмж эндээ байна. Анхны хайртайгаа хизээ учирсан мэ гэж асуугаар ихэнх хүмүүс надад 10 жилдээ ч юм оюутан байхдаа 20 гаруй хүн 10 иттэй гэж хариулдаг. Гэхдээ бид өнөөдөр энэ хариултыг үгүйсгэх гэж энд ирсэн гэж ойлгоорой. Та гомдохгүй бол тийм үү? Яагаад тэгэхээр хүн мэдээ ордог процессоос лекц эхэлцгээе. Хүн ээжийн хөвлөд бүрлдээд 4-7 хоноод хамгийн анхны мэдрэхүй эрхтэн болох сонсгол үүсдэг. Тэгээд хүн ээжийг эзэн давтаа байнга нэг эмэгтэй хүний уянгалаг тансаг хоолойг сонсоол дасаад идэм л дээ. Хорвоо дээр хамгийн хэцүү юм бол хүнийг хайрлахаас илүү дасах хэцүү гэдэг юм. Дассан сэтгэл гэдэг бол үнэхээр хэцүү байдаг. За ингээл дасж байгаа л 10 сарын дараа ээжийнхээ гидснээс төрөх болонгууд их төрөх дургу байдаг гинэ. Тэр гидсэндээ дасцсан. Тэндээ л байх сонирхолтой. За ингээд амьдрах ихээр одоо энэ бол хувь тавилан тий гарах ёстой ээжээсээ. Тэнгүүд ингээд ээжээсээ гарах гэхээр гарах айгуу дургу. За ихэнх төрөлтүүдийг судлаад үзэхээр үүрээр өгдөг. Ихэнх эмэгтэй үүрээр юм уу шүн төрсөн гэдэг. Яагаад тэгэхээр хүнд ойролцоогоор 600 орчим булчин байд юм байна. 600 орчим булчингийнх нь 80 орчим хувь нь үүрээр суларсан байдаг. Булчин сул байгааг ашиглаж хүүхдүүд төрдөг байна. Хорвоо дээр мэндэлдэг байна. За тэгэл ээжигээ гидснээс гарахтаа хүүхдүүд бас хийвгүй юм билээ л те. Бид их ажиглж үтсэн. Эхийнхээ савны хоёр талыг бол хумсаараа хүү татаж, гахгүй үз зүтгэж урж майжиж бас их ээжигээ зовоод юм лээ. Тэгж яагаад ээжигээ гидснээс төрөнгүүтээ хамгийн түрүүнд ингээд бухимддаг гинэ.
Одоо ингэ сэтгэл судлааснаа судлаад үзэхээр айгүй бухимдаа байдаг. Хөхт уйлдаг, хаана ирчвэ гэдээ дачуурдаг тий. За ингэ байжсэн чинь эдсэн дээр нь айгүй хүчтэй өвдөлт мэдэрдэг гинэ. Юу болоо явчихсан чинь хүүгийн тастцдаг гинэ. За яасан баг л тийм ярахчин газар байгээ бодоод уйлжсэн чинь усан дугаачдаг гинэ. Өө за ингэ температур нь таараагүй юм уу тий. Ингээ бачуурж исэн чинь баглаа хийчдэг гинэ. За одоо ингэ намайг хүлж байгаа зодох гэж байгаа юм уу яах гэж байгаа юм бол гэл хямарж исэн чинь дугуй олох гээд амруу нэг юм чихэж байна гинэ. Тэгээ юу чихэж вэ гэдэг ингээ хилээрээ түлхсэн чинь хилнийх нь үзүүрт их аятайхан ам тамтагддаг гинэ. Энэ амтыг энэ амттай юм хинад төгөөд байгаа юм болоо гэж бодоод ингээд нүднийхээ булангаар ингээ анхны харцаа өгч байгаа байхгүй юу? Хялам цэхэм гэдэг ингээд тэр хурц гэрлийг харсан чинь чихтэйхэн их цацарсан гэрлийн дундаас тэнгэрийн гүнж лусын дагн баймаар царайтай эмэгтэй хүн өөрлөө нь хараад нулимстай инээмсгэлж идэг гинэ. Энийг хараад тэр хүүхэд ерөөсөө шууд л дурлцдаг бөгөөд энэ нь анхны бөгөөд насан туршийн үрдийн мөнхийн хамгийн агуу хамгийн хүчтэй хамгийн төгс инэрэнгүү ууртайгаа үрэх юм бол хамгийн ааш муутай тийм үү инэрэнгүүгээ үрэх юм бол хамгийн сайхан сэтгэлтэй тийм хүн байдаг гинэ. Энэ хинбэ гэж танаас дахиад асууж. Тэгэхээр хүний анхны хайр бол хүний ээж байдаг байна. Би энэ дотор сууж байгаа ихэмсэг 10 хадагтай юу гэж хэлэх гээд байна вөхөр та бүгдээрээ цэцэг хүртэл ихтэй. Та хүртэл өнөөдөр хүний их хүн болчихсон. Ийм агуу нэр хүндийг хүлээгээ сууж байгаа хүн байна. Зарим нь алдар тхий одон авчихсан, зарим нь авч амжаагүй ч юм уу те. Ийм сайхан эмэгтэйчүүд сууж байгаа. Би та бүхний өмнө юм ярих гэж зогсож байгаагаа нэр төрийн хэрэг гэж ойлгооч. За тэгэхээр би танаас нэг юм ахаад асуух гэсэн. Ер нь юм ярихаас илүү хүнээс юм асуух зөрөгтэй хүн шиг уучлаарай. Ээж гэж хин юм бэ? Гэдэг асуулт асуух гэсэн. Хариу нэгтгүй хайр. Маш гоё хариулт. Ээж гэж юм. Амьдралыг тэтгэж. Амьдралыг тэтгэж. Би 5 дугаар ангид байхдаа багын жоохон сониуч хүүхдээсэн л та. Ангийн маань багш ээжийн тухай зохион бичлэг бичнэ. Ээж гэж юм бэ хариулаадах гэхээр нь би гараа өргөсөн. За минийгөө хариулчих гэхээр нь би нэг хариулт өгөөд ангиасаа хөөгдө гарчсан байхгүй. Би юу гэж хариулсан гэхээр би өөрийнхөө харснаар л хариулсан юм. Ээж гэж юм бэ гэж надад асуухаар би нилээн худалч хүн гэж хариулсан. Яагаад би тэгж хариулах болсон одоо танд хэлье л та. 5 дугаар ингээд бидний үед PC компьютер байдгүй бид нэр дугуй түрээлж юм уу тэвэг өшгөлж өссөн хүмүүс. Тэд намайг гадаад тэвэг өшгөлж байгаад өлсөд ээжээсээ хоол нэх санаатай ороод ирсэн чинь манай ээж цонх руу хараад зогсож ирсэн. Би ээжээсээ хоол нэх гээд араас нь очиж татсан чинь манай ээж асгарт л уйлжсэн. Хүүхэд байхдаа би ээжийгээ уйлахыг харах маш дурггүй байсан. Ягаад тэр надад хийвгүй мэдрэмж өгдөг. Химийн ээж гомдоос юм бол та гэд би бараг тэр үед 2 гараа атгаж ирснаа сандаг. Тэгээд ээж таны хин гомдоос яагаад уйлсан бэ гэж асуухад манай ээж нулимсаа айгүй хурдан арчаад надад ингэж хэлсэн байхгүй юу? Би чинь уйлаагүй гэсэн. Тэгэхээр би за нэлээ худалч хүн байна гэж утсан. Тэгэхдээ сүүлд нь би арай амьдралыг наануу цаануудаа боддог болсны хатар юу гэж утсан бэ? Их хүн бол худалч. Гэхдээ хүүхдэд зовоохгүй тулд маш олон зүйлийг худлаа ярьдаг. Өөрөө тэр зовлон үүрхийн тулд үр хүүхдэд бас мэдрүүлээд яхав гэдэг үднээс үр хүүхдэд тэр хайртай нэмжин сэтгэл нөхдлөд үр хүүхдэд худлаа хэлдэг. Зарим хүүхдээс ээж гэж юм бэ гэж асуухаар бурхан гэж хариулдаг юм. Би ахлахангийн хүүхдэд тэгдэг байхгүй. Чи тэгээ бурханыхаа үгэнд ордог юм уу гэхээр энийг гэдэг юм. Өсвөр насны охтууд ингээд утсан дээр нь хайртай ээж минь гэдэг дуудлага ирээд яг миний хажууд чинь миний шавнар зогсож байгаад хайртай ээж минь гэдэг дуудлага ирэнгүүт жоохон гэрээсээ оройтсон байгаа үед ингээд гэдэг байхгүй яана ээж гэдэг байхгүй. Яа чи ээж ч одоо ирэлхий их ч юм хаашаа чи зүгээр ээжтэйгээ яриач гэхээр одоо намайг загнаад байна шүү дээ гэл өглөөл гардаг байхгүй. Тэгэхээр би тэр хүүхдүүдэд тэгдэг юм. Ээж гэдэг бол яваарч зүршгүй. Тэгээ хайр гэдэг үгийг хамгийн өвөрмөц сайхнаар тайлбарлаж болох ганцхан хүн. Тэгэхээр ээж бол хүний анхны хайр юм аа гэж танд хэлэх гээд байна. За би тэгээ танаас ахаад нэг юм асууя. Таны ээж хэрэг хүчтэй хүн бэ гэж та боддог вэ? Миний ээж та хүчрэх сул дараа үедээ сул дараа юунаас аль алийг зохицуулсан. 1976 онд Оросын вокзал дээр нэг эмэгтэй хүн хүүхэд нь вагоны бодол дээр осолтоод вагонд дайруулсан юм байна. Тэгээ яг вагоны дугуун дор хүүхэд нь таарчаад хэн ч очиж авч чадахгүй вагон урагшаа хөдлөх юм бол их биеийн тасрах гэсэн гинэ.
Тэгэхэд нэг эмэгтэй хүн ганцаараа богооны төмөр толгойг орилж бахирж хашгирч түлхсээр хагаад 7.8 см төмөр замдыг руу өнгөрүүлчихсэн байдаг. Их хүн бол их хүчтэй. Хүмүүст сургууль заадаггүй бах те. Айхаараа хүмүүс ээжээ гэж хашгирдаг. Энийг сургуульд заадаггүй гэж. Ээжээ гэж хашгирахад үхэл хүнийг мөрөх гээд ирж исэн бол миллиметр зөрж өнгөрдөг гэж дэлхийн том бяцлаглалын багш нар ярьдаг. Энэ бол оргуу хоос үг биш. Тэгэхээр их хүн бол агуу хүчтэй, агуу сэтгэлийн тэнхээтэй юм. Магадгүй та төрж үзсэн эмэгтэй хүн учраас би одоо өөрөө эрэгтэй хүн төрж үзээгүй ч гэсэн энэ талаас судалгаа хийдэг л дээ. Намайг хүмүүс заримдаа ярьдаг байхгүй юу? Чи дандаа л ээжийн тухай, аавын тухай ярьдаг. Чамд ярих өөр сэдв байдгүй гэж ярьдаг. Тэгвэл би нэг удаа одоо эцэг эхийн ачийг хариулахад бих хэмээх судар уншиж байхдаа нэг үг олж харсан. Ээж аавынхаа ачийг хариулна гэдэг бол шүүдрийн туслаар цайж ханж өгснөөс илүү тэр хүнийг амар тайван байлгах. Тэр хүний хүсснээр амьдрах. Одоо тэр хүний те үр хүүхдээ эрүүлэн их сарвал сайхан яваасаа гэдэг хүслийг нь биелүүлж амьдрах. Энэ бол их хүний туйлын зорилго байдаг. Тэгэхээр бид нар энэ хүслийг нь биелүүлж амьдрах юм бол эцэг эхийнхээ ачийг хариулж гэн барж гэн гэж ойлгодог байх хэрэгтэй. Хоёрдугаар гэх юм бол эцэг эхийнхээ ачийг хариулах тухай ном, судар бичиж те хүүхдүүдэд сургалт явуулж лекц унших нь бас ээжийнхээ ачийг хариулж байгаа хэрэг гэж ойлгодог. Тийм учраас өнөөдөр бас энд дандаа эхчүүд байгаа учраас энэ сэдвийг сонгосон юм аа. За би танаас нэг юм асууя. Хүсье гэж бодож байна л та. Та өөрийгөө бас нэг төрлийн бяцлал хийж гэж ойлгоорой. Энэ дотор ээж нь сэрүүн дунгалагч хүн байгаа. Хорвоогийн мөнхсийг үзүүлсэн ч хүн байгаа. Уучлаарай юуг юм ярих чвал. Гэхдээ би танаас нэг юм хүсье. Яг одоо та ээжтэйгээ уулзахыг хүсэж ивэл би таныг уулзуулж өгье гэж бодож байна. А яаж вэ гэхээр мэдээж би илвчин биш. Араа параа пүүх гэд хэлэнгүүт таны ээж таны хажууд гарч суухгүй тодорхой тийм үү. Тэгэхээр би нэг арга хэрэглэх гээд байна л да. Хүний нүдэн нээлттэй байхаараа ингээд нүдэрээ сэтгэл нь байнга урсаад идэг. Хэрвээ сэтгэлээ урсгахгүй тулд хүн нүдээ аних юм бол ээж нь энэ хорвоо дээр байхгүй болцсон байсан ч гэсэн ээжийг нүдэндээ харж болдог. Хүний оюун ухаан гэдэг бол ийм хүчтэй, ийм агуу байдаг. Би танд 5 удаа ээжээ гэж хэлэх гэсэн. Нэгээс нь ээжээ чинь дуудах гэдэг юм л да. Намайг 5 удаа та ээжээ гэж хэлэхэд хиндэд саад болохгүйгээр зүгээр л нэлмиг айнаад те. Нүдэндээ зөвхөн өөрийнхөө ээжийг л ээжийг нүдэндээ харах гээд оролдоод үзээч гэж би танаас хүсгэсэн. Тэгээд намайг нүдээ нэ гэж хэлтэл битгий нээгэр гэж танаас хүсье. За бүгдээрээ нүдээ барьж. Анхаарлаа сайн төвлөрүүлэхгүй бол ээж нь нүдэнд нь ирэх гэж их зовдөг гэсэн. Бодолтой хүртэл авчрах гэж ээжигээ зовох хэрэг байхгүй тийм үү? За эхэллээ шүү. Ээж чинь дуудлаа. Та нүдээ анаад ичигээ л бодоорой. Ээж нүдэндээ муу ичигээ л хараад гараа. Ээж та нүдээ анаад ээжигээ л бод. Таны нүдэндээ харж байгаа хүн бол иви таны л муу ээж. Таны өнөөдөр энэ шоунд оролцож байгаа, таныг оролцоход хүргэсэн гол хүн. Та нүдээ анаад ичигээ л бодоод байгаарай. Би дуучин хүн биш. Гэхдээ таныг нүдээ анаад энэ орчлонгийн хамгийн агуу эмэгтэй хүнийг нүдэндээ харж байна. Өөртөө өгсөн хамгийн агуу хайрын эзнийг нүдэндээ харж байна гэж хүндэтгээд ээжийн тухай дуулах гад оролдоод үзье. Та нүдээ анаад ээжигээ л бодоод байгаарай. Алган дээрээ бөмбөрүүлсэн айлын хооронд үрсэн азай бурал ээжийнхээ ачиг яаж хариуланда өвсний толгой цараад л байна өвөл болсны шинжүүдээ орооч мэдээлгүй ойлах юм ээжигээ л сансны шинжүүдээ
та нүдээ анаад ээжигээ л бодоод байгаарай. Таны нүдэндээ харж байгаа хүн бол таны л ээж. Таал наад хүндээ хайртай гэж хэлэхгүй бол, таал наад хүнээ ойлгож мэдэрдэг байхгүй бол энэ хорвоо дээр өөр ойлгох хүн байхгүй ажээ. Би таныг өнөөдөр миний лекцийг сонсоод сууж байгаа. Энэ сайхан нэвтрүүлгийг санаачилсан хамт олонтой хамтран ажиллаж байгаа хүмүүсийн хувьд бидний ганцхан зорилгыг биелүүлж өгөөч гэж танаас гуйх гэсэн юм. Хэрвээ таны ээж сэрүүн тунгалаг байдаг бол та өнөөдөр ч юм уу эсвэл нэвтрүүлэг дуусгаар гэртээ очиод ээжийнхээ хоёр гараас нь атгад зогсож жагаад нүд рүү нэгцэлж харж агаад үнэн сэтгэлээсээ ганцхан удаач болов хамаагүй ээжтэй ингэж хэлчихээрэй. Ээжээ, би ганцхан таньдаа л хязгааргүй хайртай. Та бол миний амьдралтай хайрлах ёстой хамгийн агуу эмэгтэй хүн. Би таньдаа хязгааргүй хайртай шүү ээжээ гэж хэлээд өөр юу ч дуурахгүйгээр ижийнхээ баруун талынх нь хацар дээр үнсээд цаашаа очиод аягаа годох ч юм уу хоолоо идэх ч юм уу гэрээ ажлаа хийгээ суугаарай. Та ээж рүүгээ харж болохгүй шүү. Хэсэг хугацаа өнгөрсний дараа та ээж рүүгээ сэмээрхэн хараад үзэх юм бол таны ээж хоёр хүн үйлдэл хийж суудаг. Нэг бол ээж чинь юу ч дуурахгүй доошоогоо хараад чив чимээгүй суудаг. Нэг бол хүний ээж уйлаад суудаг юм билээ. Энэ юу гэсэн үг вэ? Энэ ямар учиртай нулимс вэ? Миний ээж яагаад уйлаад байгаа юм бэ гэд та нэг удаа хүн чанар гаргаад бодоод үзээрэй. Өнгөрснөөс өнөөдрийг хүртэл ганцхан таны төлөө үүлээ үзэн зүтгэж өнөөдөр таны амнаас хүсэн хүлээж исэн. Ээжээ би танд хайртай гэдэг тэр агуу нандин үгийг сонсоод баярлсандаа уйлж байгаа нь тэр иви их хүн гэдэг бол тийм л хүн. Их хүн гэдэг бол тийм л өрөвчгөн, тийм л агуу нэмжин сэтгэлтэй хүн. Гэхдээ танаас ганцхан зүйлийг дахиад хүсье. Та энэ үгийг хэлэхдээ битгий хоошоо суугаарай. Өнөөдөр энэ нэвтрүүлгийн маань гол зорилго, өнөөдөр яг энэ дугаарын гол зорилго бол эмэгтэй хүнийг хайрлах, эмэгтэй хүнийг хүндэтгэх, ижид нь хайртай гэж хэлүүлэх залуучуудыг тийм л зорилготой гэж ойлгож байгаа. Хүмүүс дандаа орчин үеийн залуучууд маргааш нөгөөдөр Мартин амнаар их хурсын баяраар ээжтэй хайртай гэж хэлье гэж энэ үгийг дандаа хоош нь тавьдаг. Энэ хамгийн буруу. Энэ хамгийн их буруу. Яагаад гэвэл амьдралын хатуу үннийг ярьцгаая. Хүмүүсийг энэ үгийг хоош нь тавьж явсаар байтал нэг л өглөө сэрхэд орчлонгийн нар бүрхээд явчихсан байдаг. Нэг л өглөө сэрхэд хүн яг л хөмөрсөн тогооны дор амьдарч байгаа юм шиг хав харанхуй санагддаг. Нэг л өглөө сэрхэд хүн ээжээ гэж хичнээн чанга хашгираад таны ээж тань дээр ирэхээргүй хол явсан байдаг. Тэр үед та яах вэ? Ээжтэй хайртай гэж хэлээгүүдээ харамсаад хүүтэн чулууд ирлээд уйлдаг зарим хүмүүс. Дуучин долгор ихчийн нэг тийм дуу байдаг шүү дээ, тийм. Аргалт явсан ээж минь та арайдын дуудлаа шүү дээ. Агтай цаг нь санаан сансаар амьдрчил яванда мохууч ээж минь энэрэлт тэнгэр мэн эргээд ирэх тань болоогүй юм уу. Миний бодоход ийм дуудуулаад хүүтэн чулууд ирлээд уйлахыг ямар ч амьд хүн хүсдэггүй байх. Тийм учраас нэрт яруу найрагч Очирбатын Даш Балбар агсны хэлсэнчлэн амьддаа бие биенээ хайрлах хүмүүсээ гэдэг энэ агуу үгийг энэ нэвтрүүлэгтэр хэлэх болсондоо их баяртай байна. Магадгүй энэ дотор аль хэдийн ээж нь хорвоог орхисон хүн сууж байгаа. Тэр хүн магадгүй би энд хайртай гэж хэлэх үү гэж бодож иж магадгүй. Тэгвэл би танд Монгол хүн өглөө болгон тэнгэр дургаж байгаа наранд, орой болгон тэнгэр төгж байгаа одонд ээжээ би танд хайртай гэж хэлээд цайныхаа дээжийг сүүнийхээ дээжийг өргөдөг ариун ёстой арт түмэн. Бид энэ хүмүүст насан туршдаа талархаж амьдрах хэрэгтэй. Бид энэ нэвтрүүлгээр энэ лекцээр залуучуудаа юу гэж уриалгах гэж байна вэ гэхээр амьддаа бие биенээ хайрлаа. Эцэг эхээ өөрийнхөө төлөө өөрийнхөө бүх амьдралыг зориулсан тэр хүмүүсийг үнэн сэтгэлээсээ хайрлан хүндэтгэж ач санж яваарай гэж хэлэх нь хамгийн чухал асуудал юм а гэж би хэлэх гээд байна л да. Та нүдээ нээгээд тайвширч болно. Их хүн төрөхдөө хэр их хэмжээний өвдөлтийг мэдэрдэг вэ гэж бид судалж үзсэн. Өвдөлтийг хэмждэг хэмжигдэхүүнийг дийл гэж нэрлэдэг.
Энгийн хүн бол 49 дийлийг твчдэг болвол тэрнээс цааш твчдэггүй ухаалтдаг ч юм уу нас бардаг болвол эмэгтэй хүн эвийн 53 дийлд төрдөг гинэ. Энэ нь хүний нэг зэрэг хорийн ясны хугарчихсан дайны өвдөлтийг юм хүн мэдэрч төрдөг юм байна. Ингэж бодохоор их хүнийг хайрламар, эмэгтэй хүн таныг хайрламар. Мөн хүүхэд төрүүлж ирсэн эмэгтэй хүн хорвоогоос явсныхаа дараа нэг жилийн дараа ингээд ясыг үзэхээр ингээд цогцыг судлаад үзэхээр яс нь харалсан байдгийм билээ. Яагаад гэсэн чинь эмэгтэй хүн нэг хүүхэд хөхөөлж өсгөхдөө хамгийн багаар бодоход 786 кг сүү хөхүүлсэн байдаг аж. Тэгэхээр эмэгтэй хүн өөрхийн амтан хүүхэд төрүүлээд хөхүүлж исэн эмэгтэй хүн хорвоогоос явсныхаа дараа яагаад яс нь харалдаг вэ гэхээр эмэгтэй хүнд чөмөг гэж юм байдаг юм байна. Чөмгөө хүртэл хүүхэдтэй хөхүүлж гисэн байдаг юм байна. Өөртөө хамаг шимт хичээлийг хүүхэдтэй хөхүүлж гисэн байдаг юм байна. Тэгэхээр эмэгтэй хүн бол агуу юм аа гэж би танд хэлэх гээд байна л та. Энэ дотор сууж байгаа бүх одоо тэмцээнд амжилттай оролцоход ирсэн байгаа өсгөөчүүдийн хүүхдүүд одоо хань ижлүүд нь телевиз үзэн суугаа. Тэгээ бүгдээрэнд нас амжилтыг хүсье. Эцэст нь лекцээ ганцхан өгүүлбэрээр төгсгөе гэж бодож байна. Хайр гэдэг бол бусдаас хариу нэгтгүй агуу их хэмжээний тус дэм юм аа. Тэгэхээр их хүн л энэ агуу тус дэмийг үзүүлж чаддаг юм аа. Телевизүүдэн суугаа залуучуудаасаа нэг зүйлийг хүсмээр байна. Эжигээ, аавыгаа энэ орчлонд хайрлах ёстой. Бүх хүнийг хайрлж аваарай гэж хүсмээр байна. Тэгээд манай нэвтрүүлгийг хүлээн авсан бүх хүмүүст яг энэ лекцийг хамтдаа энэ хүмүүст хамт сонссон бүх хүмүүст баярлалаа. Та бүхний ээж, мөн та бүхэн Монголын нийт ээжүүд урт насалж удаан жаргаж хамгийн сайн сайхан үр хөвгтэй ажлыг амс болтугай, мэдрэх болтугай гэж ерөөгд энэ лекцээ төгсгöö. Чин сэтгэлээсээ баярлалаа. Бүгдээрэнд нь амжилт хүсье.